сайн байцгаана уу? А уухийн цагаар хаврын дооны баруун гарын цохилт таталтыг үзүүлэх гэж байна. За дуу болохоор A minor буюу ля минороос эхэлж аккордыг гаргасан. За хэрэв дуучин сэрчмэтэй адилхан өнгөрд болгох усвал 2 дугаар ладан дээр капо хийгээрэй. Дуучин баталгатай адилхан өнгөрд болгох усвал 3 дугаар ладан дээр капого хийнэ. За эхлээд татаж тоглох хувилбарыг үзүүлье. Гинэхэн насны дээр хөвчлэн ашигладаг P I M I A I M I энэ таталттай хэлбэрийг ашиглаж байгаа энэ маань бааз нотоо татаад 3 дугаар нотоос 2 дугаар нотоос 3 1 3 2 3 ийм 8 дараалалгаа P I M I A I M I P I M I A I M I за энэгийн хартаа оруулах юм бол нэг байралт дээр хоёр таталт хийгээд одоо жишээлбэл эхний мөрийн DMG гэсэн нэг мөрөн дээр хоёр байралт хуваасан газруудад болохоор нэг нэг таталтыг явуучин жишээлбэл эхний AM дээр хоёр таталт гэж байгаа. Тэгээд DM дээр нэгийг хийчихээн, G дээр нэгийг хийе. Дуугаа сонсож жоод хаана хувааж байгааг нь харна гэсэн. За бас анхаарах зүйл юу вэ гэхээр гинхэн насныхаа гэдгийг насныхаа гэдэг дууны үгний яг дээдлэлт нь AM-ийг бичиж өгсөн байгаа. Энэ маань бол гинхэн гэдэг үгийг тоглож эхлэхээс өмнө хэллүүл зохистой гэсэн. Яг ер нь бол ингэж дээр нь бичиж өгөх буруу байдаг ч гэсэн анхан шатанд сурж байгаа хүмүүст бол ингэж зур арга байхгүй. Тэгэхээр гинхэн насны гэж аа гэсэн зэрэг гинхэн насны гэж явчих юм бол таны энэ нөгөө таталтын чинь тоо зөрөөд тэгээ та илүү цохол таталт хийгээд ингээд бүр заарсан юм болно. За одоо тахилт хэсэгтэр цохолтыг нь үзүүлээ. Цохол хэлбэрээр яаж тоглуулах вэ? За бас л өмнөх дунууд дээр их гарч ирсэн цохол байгаа. ерхэдөө нөгөө 1-ийн 2-ийн 3-ийн 4-ийг гэсэн 8 ширхэг хуваалтаа дотор нь дандаа 2 хуваадаг тэгжээж 16-т нот гаргана гэж тооцдог. Тэгэхээр нөгөө 3-ав-и-и-гээ хэлээд байгаа маань нөгөө 2 хуваасаа хагасуудын дандаа арих дээр нь энэ цохилтоор орно гэсэн. За одоо болохоор тахилтан дээр фа, соль, до, ля минор дөрв байгаа учраас энэ цохилтыг голоор нь хуваад ихний нэг дэх болон гурав дахь цохилтууд дээр доошо буюу 1-2-ий гэдгийг хийчихнэ гэсэн. Тэгээд дээшээ цогтгоос эхлээд арийнхан барилт руу шилжин. За тахилт руугаа орж үзье. Энд дээр ч гэсэн эрдэм гэдгийг хэлээд эхлэн гэсэн. Эрдэмийг сараа гэдэгтэр би бас нэг сая дутуу тоглолттой яа гэвэл дүүрэн баяртай ля минор дээр дуусчаад
хэрэгтэй нэлээ авч байгаа. Бит ямартаарэ. Тэгээд асууж тодруулах зүйл ахын бол манай music.vav.cg гэмийн сайт руу чат бичиж хандаарэ. Мөн subscribe дарах юм бол танд бидний зааж байгаа шинэ дуу болгон цаг алдалгүй өргөх болно. Амжилт хүсье.